нийлэл нам өрхөх төрхний химнэл тэрхэн зур нэр минь мандах төрхэн зур намайг манаа хамгийн их тассан хүн холдох үе эргэн тойронд нэгч дот нөхөн байхгүй минь хажууд минь байхгүй атла хариулахаа болохгүй байвал байхгүйгээрээ хариулахаа байгаа бүхнээрээ би харуулна хариулахгүй байгаа атла хажууд минь байгаад баг шиг байхгүй бүхнээр байгаа хүнийг хайлж ухаас гэр гэн сорны минь нэмсэр дүрдэг шиг харин сэтгэл минь уулам чамдасаад байх юм гэрэлтлэн хоног цахуун даг шиг сайхан чиний минь харин гэлж буурааж байх юм Усанд буусан мөрийн шүүдэр хийстэг шиг арилах болов уу? Арилах болов уу? Усанд онсон борооны дусаал хатдаггүй шиг амьдрах болов уу? Амьдрах болов уу? Түүх ингэж эхэлсэн тэгж төгсөн мэдээж би хүн болохоор төрүүлж харсан бүгсөн мэдээж би хүн болохоор түүний хормог сөхсөн гэхдээ би түүнес зөвхөн Иесусээгүү төгсөө үгийн зүрөөгөө хүнсэлцэж тэр даруудаа наалцсан гэвч тэр клипэндээ тоглуул гэж хариуд нь шаардсан хэд хоногийн дараа түүний гөр клипэн дээр хаарсан бид хоёрын богино нарцаа бол хэврэггүй жашаадсан сайхан бүсгүй басталдаа ашиг хонжо хайслаа танилцсан ялдаа айлалталдаа наахын хувь насалдаа ялтчихгүй халаасандаа ойлцаасандаа айлалталдаа нэмэг хасах түнэг байгаагүй хасах хасах нэг нэмэг шууд гараа тайсан ахнасаа нэгэн царай сахмар сахам цай сүлэг бүсгүй нөгөө нь ямарч байсан сайн юу а нэгэн тэ түсгүй хайвар гасаа нэмэн нэмсээр дүрдэн шиг харин сэгэлмэн улам чам Сайны гэрэлтэн хуан авцан хуан даг шиг Сайхам чиний мэн харин гэлч бурад байх юм La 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 la